Сайн бацхан уу? Энэ удаагийнхаа апын бичлэгээр уулзч одоо баяртай байна. Тэг би энэ удаа та бүхнийг яг хаагуураа илүүлэх вэ гэх юм бол Умарт туйл буюу хойд мөсн далайгаар аялуулах гэж байна. За газрын зураг дээрээс харах юм бол энэ байна. Энэ нь болохоор хойд мөсн далай, энэ нь өмнөд мөсн далай. За харин хиймэл тагуулаас авсан зургаас харах юм бол энэ нь хойд мөсн далай, энэ нь өмнөд мөсн далай байгаа. За энийг мөн зарим үед болохоор хойд мөсн далайгийн арктик, өмнөд мөсн далайгийн антарктид гэж хэлэгч тохиолдолд байдаг. За умарт туйл ба умарт мөсн далайг харуулсан бол дэлгэмэл зураг байдаг. Умарт туйл гэж дэлхийн эргэлтийн тэнхлэг бөмбөрцгийн хойд тагаас дэлхийн гадаргуутаа огтлолцох зэгийг хилдэг. Умарт туйл нь дэлхийн хамгийн хойд зэг бөгөөд өмнөд туйлын яг эсрэг талд байрлана. За мөн умарт туйл орчмын усны гүн нь 4087 м, хамгийн ойр байрлах хуурай газар нь Капьела буюу бөгөөд Гренландын хойд эрэг хүртэлх ойролцоогоор 700 км байдаг. За тэгээд зарим нэг мэдээлэлээс авсан бол эрдэмтэд хойд мөсн далайг дахин үлдэх хүсэлтэй байдаг. Эрдэмтдээ илж байгаагаар дүн шинжилгээ явуулахын тулд хойд мөсн далайг техникийн болон дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөөс дулаан уур амьсгал орсон гэдгээ. Үүнээс болж хойд мөсн далайд баг багаар уур амьсгалын өөрчлөлт орсон төдийгүй амьтдын тооч цөөрч ирсэн байна. Иймээс хойд мөсн далайг ахин хүлдөөх санал гарчээ. Үүнээс харахад хүмүүсийн буруу хэллээс болж амьдд тохирч байна. За тэгээд мөн умарт дэлхийн налайнууд гэх юм бол Атлантын налай, Номхон налай, Өмнөд налай, Умарт мөсн налай, Нэтхигийн налай гэд яг 5 налай байдаг. Тэгээд Умарт мөсн налайн дэлхийн бөмбөрцгийн хойд тагаас Умарт туйлын орчин байрлах дэлхийн налайнууд дотор хамгийн жижиг налай бөгөөд хамгийн гүйхэн тооцогдох дэлхийн бүх улиралд мөсөөр хүчигдэн оршдог далай юм аа. Умарт мөсн далай нь Евразийн хойд Америкаар хүрээлэгдэн орших ба усны температур давсалтчдын хэмжээ нь улирлаас хамаардаг. Тэгээд өөрөөр хэлбэл мөсний айлалт нь усны хөлтөлтөөс хамаардаг байна. За мөн монгол хэл нь бол хойд урд зүгт орших газар орны нэрийг хойд урд хэмээн нэрлэдэг хэдий ч туйлын хойд урд зүгт байгаа гумарт өмнөд хэмээн нэрлэдэг. Тиймээс зарим тохиолдолд гадаад хэлнээс орчуулахдаа хойд мөсн далай хэмээн орчуулдаг боловч уг ёсоор бол өмнөд мөсн далай гэх нь зөв байдаг юм байна. За Умарт мөсн далайн туйлын уур амьсгалтай бөгөөд өвлийн улирал нь харанхуй, хүйтэн, цэлмэг тэнгэртэй байдаг. Зуны улирал нь болохоор нартай, харьцангуй чиглэг манантай байх ба цас болон бороо ордог. Гадаргуугийн температур нь жиг тогтвортой, тэг хэмээс арай доогуур байдаг байна. За тэгээ онцлог амтан болохоор цагаан багва халин болон далайн хав бөгөөд уг далайн экосистем нь маш хэврэг байдаг. За тэгээ умарт мөсн далайн мөсөн бүрхүүл нэмгэрхийн зэрэгцээ улирлын чанартайгаар озоны давхраа цоорч байгаа нь эрдэмтдийн санааг зовоож байгаа юм байна. За одоо бүгдээрээ апа ашиглан аялж үзцгээе. За тэгээд эхний болохоор аялах газар нь бол бараг энэ хойд мөсн налай буюу умарт мөсн налай та хамгийн алдартай гэж хэлж болно. Ямар ч амар гоё байдрагцын тохой гэдэг газар буюу байдрагц гэдэг газар очиж үзэх чинь хойд мөсн налайгаас бол нэг холгүй оршдог. За тэгээд яг энэ хэсэгтээ бол маш гоё, энэ хэсгээс нь бол зөндөө хараад бүр амар гоё санагцсан. За тэгээ бүгдээрээ бууж үздэгээ. За энэ үнгээр бол ингээд далайн харагдж байгаа. Тэгээд яг ийм газар байдаг уу гэдээ дээрэс нь бас харвал амар гоё, ингээд бараг ихэнх газраа мөстцөн юм шиг мөртлөө бас айгүй гоё газар байсан.
За одоо энэ хэсэг гэсэн үг яг ингээд байдрагтын тохой гэдэг маань энэ байгаа. За тэгээд ийм газар байдаггүйгээд бас судлаад үзэн. Тэгээд хиймэл дагуулаас авсан зураг нь бас бол энэ байна. Тэгээд ер нь бол яг адилхан. Тэгээд Сибирийн баруун тэр хэсэгт оршдог байдрагтын тохой хэдий том боловч Орсын өргөн удам тундрын бүсийн юм бол өчүүх хэсгийг нь хамаарна. А гилээч Карен тэнгис Арктикийн буюу хойд мөсн далайн мөсн тана руу урсдаг томоохон голууд бүхий сонирхол татсан газруудын нэг нь юм аа. Тэгээд энийг ингээ харахад бол яалтчгүй энэ газар очиж үзмээр санагдсан. За бүгдээрээ тэгвэл дараагийнхан газар руу аялцгаая. Энэ болохоор бас ойрхон байрлах Айсланд гэд газар байгаа. Тэгээд энэ газарт бас их гой гой бол газрууд байд юм байна лээ. Яг ингээ дээрэс нь харахад хүртэл бүр маш гой байсан. Тэгээд энэ газар болохоор яг ингээ олон улсаас очиж байгаа хүмүүс бол ингээ байралдаг. Боё одоо ингээд онгоцоор бол мэдээж очиж байгаа. Тэгээд эндээ онгоцны буудалтай тэгээд хоноглох буудаал цайны газар эдэр бол байдгийн байна лээ. За тэгээ Айсланд гэж яг ийм газар байдаг байх нэ. За дараагийнх нь болохоор за одоо бас ингээд Воркутатай ойролцоо Чинерт уул буюу байдрах цаасаа их газар тал руугаа нэгэн газарт ирсэн байна. Энэ нь болохоор маш гоё уултай устай дэм газар ирсэн байна. Одоо бүгдээрээ замаар нь явж үзцгээе. За ер нь бол айгүй их гоё модтай юм байна. Тэгээд яг л одоо бол тосон гихүүдээ тосон дээр буцсан. Тэгээд энэнтэй ойролцоо бас онгоцны буудал байгаа. Тия. Гэт энэ газар нь бол яваад баймар айгүй гоё газар байна. За Чинерт уултай бол хамгийн ойрхон байсан тосгоно нь бол энэ. Тэгээ одоо бүгдээрээ тосгоно. Дээрээс нь харцгаая. Зя. Одоо ингээд за яг эндээс нь ингээд харах юм бол ингээд хэлбэр дүүрс буу ингээд тойруулаад тойруулаад мод тарьцаа харагдаж байна. Айгуу гоё. За бүгдээрээ ингээд дээшлцгээе. Энэ уулынх нь оройнод бол цастай байна. Тэгээ дараагийнхан газар нь бол Обин булан гэдэг газар. За ингэ байдрагцаас бол ийшээгээ байдрагцын тохоогоос нил хажуу тийшээ ингээд Обин бол ингээд байдгийн байна лээ. За тэгээд энийг болохоор өөрөөр бас Мелвилл багц гэж бас нэрэлдэг. Тэр нь болохоор энэ болохоор ерөнхийдөө бол далайн эргээс ингээд тасарч орсон ус.
За тэгээд яг тэр ойр яг энэ нэр ямар учиртай вэ гэх юм бол энэ нэр нь ойр орчмынхаа нутгаас хамааран өгөгдсөн. Тэгээд мөн их далайн нэр нь болохоор Бапин Бэй гээд далайгаас бол ингэж авчсан байгаа. За тэгээд яг ингээд ойртоо тарах юм бол тэр далайн нэр нь бол энэ дэр гарч ирдэг. За тэгээд өнөөдөр болохоро яг энэ газрынхаа. За энэ болохоор ингээ Обин болно нь яг хажуунаас харагдаж байгаа нь. За ингээд өнөөдөр болохоор Умар туйлын эдгээр газруудаар бол бас аялж үзлээ. За тэгээд энэ апын маань бас нэг онцлог нь гэх юм бол яг ингээд хүн ингээд явах юм бол яг ингээд боддоор нь ингээд харах юм бол ямар зайнд явах байсан яг тэр зайгаар нь харуулж чаддаг амар тийм бас давуу талтай. За тэгээд би та бүхэнд бас нэгэн зураг харуулъя гэж бодлоо. За ингээд энэ нь болохоор Антарктид буюу өмнөд туйл, энэ нь болохоор Арктик буюу бид нарын саяны аялсан хойд туйл байгаа. За тэгээ энэ хоёрын маань ялгааг харуулсан зураг нь байна. Тэгээ өмнөд туйл нь арай илүү том, тэгээд том юм байна. За дараа нь гэх юм бол энэ бас нөгөө нэг Арктик буюу хойд туйлд байсан цас дуулны зураг байна. Тэгэд дээрээ ийм жоохон харагдаж байгаа мөртлөө доороо бол маш ийм том байдгийм байна. За дараагийнх нь болохоор бас ийм гоё газар байдгийм байна лээ. За тэгээд энэ болохоор бас өмнөд болон хойд туйлсийн бас онцлогуд нь байна. Онцлог газрууд байна. За энэ болохоор пингвин буюу оцон шууны зураг байна. Гэнэтэлт нь бас нэг байна. За дараагийнхан зураг руу оръё. За. Энэ бол цагаан багвын зураг байна. За энэ болохоор бас өмнөд болон хойд тулд амьдардаг Вольверин химээх амьтан байгаа. За энэ болохоор цагаан чон туйлын үнэг байна. За яг монгол хэлний бол цаабуу гэдэг тийм болохоор цаабуу бас байна. За цагаан багвай бас нэг гоё зураг байна. А дараагийнхаа дугаараар би та бүхэнд болохоор өмнөд туйлын талаар танилцуулна, мөн аялуулах болно. Тэгээд энэ дугаараар хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.